Дараагийн мэдээг танилцуулъя. Палестиний ерөнхийлөгч Мухаммад Аббас өөрийнхөө залгамжлагч тодруулсан байна. За түүний залгамжлагчаар Хүсейн Аль-Шейх гэдэг хүн томилогдож байгаа юм байна. За Хүсейн Аль-Шейхийн хувьд Аббасын одоо улс төрийн чухал холбоотон түншийн хувьд түнш бол олон жилийн туршид байсаар ирсэн. За түүнийг бол Палестины чөлөөлөх хөдөлгөөний дэд ерөнхийлөгч гэсэн албан тушаал томилогдсон байна. За Палестины чөлөөлөх хөдөлгөөний түүхэнд бол анх удаа дэд ерөнхийлөгч гэсэн ийм албан тушаалыг бий болгож түүнийг томилж байгаа юм байна. За энэхүү томилгоо нь бол Палестины удирдлага дараа нь одоо ямар хүн байх вэ гэсэн ийм зүйл дээр бол олон улсын хамтын нийгэмлэг нийлээд эргэлзээтэй байсан. За тэгэхээр энэхүү эргэлзээг бол арилгаж өгж байгаа. Гэхдээ бол Хүсейн Аль-Шейхийг ерөнхийлөгчийн албан тушаалд томилно гэсэн үг биш. За энэ бол баталгаатай биш. Тийм учраас ямар ч тач бол энэ албан тушаалд томилогдох магадaltaй хүмүүсийн эхний игнэнд энэ хүн бол бичигдэх боломжтой болж байгаа нь энэхүү томилгоогоор харагдаж байна. За Аль-Шейхийн хувьд өдгөө 89 настай Аббасыг залгамжлахаар найдаж байгаа Батах намд олон жил зүтгэсэн улс төрчдийн дунд бол тэргүүлэх игнэнд бичигдэж байгаа. За гэсэн хэдий ч бол энэхүү алхам нь бол палестинчүүдийн дунд Батахын нэр хүнд намын одоо нэр хүндийг сайжруулах тийм төлөвлөц бол үзүүлж чадахгүй байгаа. За яагаад вэ гэх юм бол олон нийт нь энэ намыг олон нийттэй холбоогүй хаалттай ажилдаг авилгалт одоо идэгдсэн хөдөлгөөн гэж шүүмжилсээр ирж байгаа. За ямар ч тач бол шинэ одоо улс төрийн нүүр царайг гаргаж ирэх замаар тухайн шүүмжлэлийг няцаахыг оролдож байна. За Мухаммад Аббасын хувьд Палестины удирдлагыг сэргээх шинжилгээний тулд Газын зурвасдах дайны дараах засаглалд Палестины эрх баригчдын гүйцэтгэх үүргийг нэмэгдүүлэх за мөн барууны болон арабын холбоотнуудтайгаа бол хамтран ажиллахыг зорьсон гэсэн хэдий ч бол тэднээс ирж байгаа шахалтанд өртсөн хэвээр байна. Махмуд Аббас Палестины удирдагч Ясир Арафатыг нас барсны дараа 2005 оноос хойш Фатах гэсэн одоо намд амгаалсан Палестины чөлөөлөх хөдөлгөөний удирдлагчаар бол ажиллаж байгаа. За Палестины чөлөөлөх байгууллага нь 1964 онд байгуулагдсан. Палестины ард түмний нэрийн өмнөөс олон улсын гэрээ хэлцээ хийх гарын үсэг зурх бүхий ийм одоо эрх мэдэл бүхий байгууллага юм байна. За мөн Палестины нутаг дэвсгэрийн зарим хэсэгт засгалдаг юм байна. Палестины чөлөөлөх байгууллага нь хэд хэдэн фракцуудаас бүрддэг шүхэр байгууллага юм байна. Палестины чөлөөлөх байгууллагт харин Хамас, Исламын жихадист зэвсэгт бүлэглүүд бол багтдаггүй юм байна. За өдгөө одоо ерөнхийлөгч болох дараагийн удирдлага болох магадaltaй байгаа 64 настай Хүсейн Аль-Шейхийн хувьд Палестины одоо удирдлагт дамгаалж буй Аббасын удирддаг Фатах одоо намын Ахмад удирдагчдын нэг за ерөнхийлөгчтэй ойр дотн харилцаатай гэж үздэг. 1970-аас 70-ад оны сүүл 80-ад оны ихээр Израилийн шоронд 10 гаруй жилийн хугацаанд хоригдож байсан. За тэнд байх хугацаанд еврей хэл сурсан юм байна. За Аль-Шейхийн хувьд Палестины чөлөөлөх хөдөлгөөний байгууллагын гүйцэтгэх хорооны ерөнхий нарийн бичгийн дарга яриа хэлцээний хэлтсийн дарга босон. За мөн ерөнхийлөгч түүнийг саяхан Палестины гадаад дахь дипломат төлөөлөгчдийн газруудад хяналт тавьдаг хорооны даргаар бас томилсон ийм хүн юм байна. За ямар ч тач бол Палестины болон Газын зурвасад дайн байлдааны нөхцөл байдал өрнөж байгаа энэ үед Палестин бол удирдлагаа шинжлэх, шинэ одоо удирдлагатаа бол уур амьсгал оруулах ийм арга хэмжээг авч байгаа юм байна.